Хүүхдийн өмгөөлөгчдийн холбоо, хуульчдын холбоо хамтран хүүхдийн эрх, хүүхдийн эсрэг хүчирхийллийн хэлбэрүүд тэдгээрийг шийдэх арга зам сэдвээр санал бодлоо солилцлаа. Албаныхны өгч байгаа мэдээллээр хүүхдийн эсрэг хүчирхийллийг хамгийн ойрын хүн үлддэг байна. Өнөөгийн нийгмийн хамгийн сэтгэл эмзэглүүлэм асуудал бол яг харахгүй хүүхдийн эрх, хүүхдийн хүчирхийлэл болж байна. Тэр хэрээрийн нийгмийн анхаарал татаж байгаа хэдий ч хүчирхийллийн эсрэг гэмт хэрэг буурахгүй, гэмт этгээдүүдэд оноож байгаа ялын хэмжээ ч нэмэгдэхгүй байсаар байна. Нөгөө талдаа хэрэг гарлаа гэхэд нийт тэрэ халаглаад өнгөрөх биш, харин ч энэ бүгдээр дуу хоолойгоо нэгтгэн хүүхдүүдэд бодитоор хамгаалдаг тогтолцоо хэрэгтэй байна. Тодорхой төрлийн гэмт хэрэг бол ялангуяа хүүхдийн эсрэг үүлдэж байгаа гэмтний тухайд бол өөр ингэсэн онцлогтой. Өөрөлдөлд дийлэнхтэй ахын хүрээнд буюу хамаарал бүхий этгээдхэд үүлддэг тэдгэрийн зүгээс одоо үл хайрах байдал, хуулиар хүлээсэн үүргээ биелүүлдэггүй нөхцөл байдлуудаа дийлэнхэд холбоотой байдаг. А энэ тохиолдолд одоо байгаа хууль тогтоомж дээр хэрэгжүүлдэг чигүүргүүдийн албан тушаалтнууд уу бүр тооч өгдөл хүүхд төрхийн улсын байцаагчдын тоог нэмэгдүүлээчээ. Шаардлагатай одоо төсөв зардал байдгүй ийш нь хуваарлаач. Тэд бүхний салбар тадалж байгаа. Бусад албан хаагчтай харьцуулбал дан ганцаараа хууль хэрэглэх эрх олгогдсон юм албан тушаалтан байдаг. Тооны хязгаар байдаг онцлогтой. Өөрөөр хэлбэл тухайн гэмт хэрэг үүлддэг эсвэл үүлдсэн даруйд нь энийг гэмт хэрэг болохоос нь өмнө шатанд буюу зөрчлийн шатанд байхад нь илрүүлэх, талсан зогсоох, буруутаа үйлдэлийг шалган тогтоох, үүлдсэн тэр буруутаа үйлдэлд нь тохирсон хариуцлага хүлээлгдэг ийм хуулийн боломж байгаад байна. Өнөөдөр хүүхэд хамгааллын асуудал дээр хамгийн их хэрэгцээтэй зүйл бол хүүхэд хамгааллын байцаагчийн оронтой юм. Тухайлбал нэг дүүрэгтэлд гэхэд нэг л байцаагч байгаа нь тун хангалтгүй тоо юм. Цаашлаад хүүхэд бүрт хурц ажиллах ёстой энэ оронтой өнөөдөр хүртээмж муутай байна. Мөн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдийг төр хамгаалах, мөн гэр чохрогч болсон хүүхдүүдээс яриа авах тусгаалсан өрөө хүртэл манайд тун цөөхөн байдаг. Нийслэлийн хэмжээндээ анхаа сонгон хайрхан дүүрэгт ийм байртай болсон байна. Гэмтэргийн хүүхдүүд манд гэмтэргийн хохирогч болон гэрч байлах тохиолдол бас нилээд байна те. Энэ ялангуяа бас сонгоо арихын дүүрэг, баян зүрхт дүүрэгт бол бас бусад дүүрэгүүдтэй харьцуулахад бол их байдаг. Тэгээд миний хувьд бол нийслэлийн иргэдийн урлагийн төлөөлөгчийн хувь бол яг энэ насан туршигүй гэрч хохирогчоос мэдүүлэг авах өрөөг бол энэ нийслэлд ялангуяа удаага яг хүүхдийн байгууллагын дэргэд одоо байгуулах төслийг бол 2 жилийн өмнө санаатад тэгээд ротри олон улсын байгууллага болон нийслэлийн гэмтэмтэргээс урьдсан сэргийлэх зөвлөлийн бас дэмжлэгтэйгээр сонгоо айрхан дүүрэгт өнгөрсөн жил бол анхудаа байгуулсан байгаа. За тэгээд өмнө нь бол мэдээж бол сонгоо айрхан дүүргийн хувьд бол яг хүүхдүүд маань насан туршигийн хүүхдүүд өндөргийн гэрч хохирогч болохоор бүгд цагдаагийн байгууллагад очиж мэдүүлэг өгдөг тий. Тэгээ энэ өөрөө бас цагдаагийн байгууллага орчин нь ямар билээ тий. Тэр орчинд цагдаагийн албан агчийн өмнө очиод мэдүүлэг өгөхөд хүүхдэд бас хэр нөлөх үү тий. Сэтгэл зүйн хувьд бол яаж ч бодсон тэр бол амаргүй зүйлийг давж байгаа тий. Тийм учраас нэгдүгээр энэ үр байгуулж байгаа нь болохоор хүүхдийн тэр сэтгэл зүй гэмтэхгүй мөднэс хэдийн гэмтэргийн хохирогч тийм ээ гэрч болцсон хүүхдүүд гэмтцэн байгаа хүүхдийг илүү нэмж гэмтэхгүй мөднэс яг хүүхдийн байгууллагын дэргэд цагдаагийн албан агчийн дэргэд биш сэтгэл зүйчтэйгээр бас мэдүүлэг авах нь зүйтэй юм байна гэж ингэж энэ үрөөг байгуулсан байгаа даа. Сонгоо айрхан дүүрэг 340 гаруй мянган хүн амтай. За мөн дотроос 120 мянган хүүхэдтэй. За ингээд мэдээж одоо алслагдсан дүүрэг гэр хорооллоо буюу ядуурл ихтэй. За мөн амжиргааны түвшин доогуртай. За тэрнээсээ шалтгаалаад гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл бас өндөртэй байдаг юм услаг. За яг хөө сүүлийн жилүүдэд бол мэдээж одоо нэлийн сургууль цэцэрлэгүүдийг барьдаг төсөсөн асуудалтай бол нэлээдгүй шийдэж бас өвчж байгаа сайн талтай. За 108 утасны дуудлагаар өнөөдрийн байдлаар гэхэд 10 сарын 20-ны байдлаар гэхэд нийтдээ 1383 дуудлагатай байгаа юм бид. За дуудлага мэдээллийг 2022 онтой харьцуулаад үзэх юм бол харьцангуй бусад үзүүлэлтүүд буурсан хэдий ч одоо шинэ бэлгийн хүчирхийллийн асуудал тэгээ үл хайрах хүчирхийллийн асуудлууд боловсролын орчинд хүчирхийллийн асуудлууд гэдэг дуудлагууд маань буурсан харагдж байгаа боловч харамсалтайгаар хамгийн өндөр түвшнэр өссөн байгаа нь өөрөө 252 дуудлагаар бие махбодын хүчирхийллийн дуудлага байгаа. Хүүхдийн хүчирхийллийн гэмт хэрэг өдрөөс өдрөрт өссөн үзүүлэлтэд гарч байгаа энэ үед
хороо дөргийн хэмжээнд анхан шатны нэгжүүдээр хамтарсан баг үр дүнтэй уялдаа холбоо сайтай ажиллах нь чухал юм. Нөгөөтэйгүр хүчирхийлэлд өрн хүүхдэд ар гэрт нь 14 хоног сургалт ороод орхигддаг биш, эргээд хэрэг хүүхдийг хамгаалах асуудал дээр эргэх холбоог зайлшгүй үүсгэн ажиллах нь чухал гэдгийг албаныхан онцолж байна.